Нийгмийн эрүүл мэндийг дэмжих жилийн ажлын хүрээнд бүсийн онцлогоо эмчилгээний төвийн сургалт эрдэм шинжилгээ гадаад харилцааны алба эмчилгээний хоолны тасган дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтран хүүхдийн хоол үйлдвэрлэлийн чанар хүртээмжийг дээшлүүлэх, эмчилгээний хоолны нэр төрөл олшруулах, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдал сайжруулах зорилгоор хүүхдийн эрүүл мэндийн тусламжийн чанар эмчилгээний хоол сэдв сургалтыг энэ сарын 1-ээс эхлэн энэ сарын 5-ны хүртэл зохион байгуулж байгаа. Уг сургалтанд 16 сумын эрүүл мэндийн төв болон эмнэлгийн тоогооч нар мөн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмчилгээний хоолны тоогооч нар хамрагдаж байгаа юм а. Үүний хүрээнд өнөөдөр бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хүүхдийн тасагтай хамтран эцэг эхчүүдэд эрүүл хоолтын мэдлэгийг олгох, зөвлөгөө өгөх, ур чадварыг дээшлүүлэх, тусламж үйлчилгээний чанарыг сайжруулах үүднээс хүүхдийн хоол тэжээл үзэсгэлэн өдрөлгийг зохион байгууллаа. Өнөөдрийн өдрөлгийн үйл ажиллагааг манай 16 сумын нийгмийн эрүүл мэндийн төвийн тоогооч нар манай бүсийн онцлогоо эмчилгээний төвийн тоогооч нар маань хамтран хийж эцэг эхчүүдэд одоо үзүүлж амсуулж энэ хүүхдэд ийм хоол өгвөл одоо хэрэгтэй байдаг юм а, өөртөө таарсан элч найрлагыг одоо авч чадах юм а гэснийг харуулж байгаа. Тэгээд энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа нийт тоогооч нартай одоо бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хамт болон Ховд аймгийн ард иргэдийн өмнөөс баярлаж байгаагаа илэрхийлье. Хүүхдийн хоол тэжээл өдрөлгт бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хүүхдийн тасагт хэвтэн эмчилүүлж буй хүүхдүүд хамрагдаж байгаа бөгөөд тус өдрөлгөөр дамжуулан 0-5 насны хүүхдэд нэмэлт хоол тэжээлийг өгч хэвтэн эмчилүүлж буй хүүхдүүдэд 8 нэр төрлийн 1-2 дугаар хоолыг амтлуулж байгаа юм а. Хүн хоол хүнсээрээ дамжуулан өөрт хэрэгтэй эрдэс бодис шим тэжээлээ авч байдаг бөгөөд эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж буй эмнэлгүүдийн хувьд хэвтэн эмчилүүлж байгаа эмчилүүлэгчдийн эмчилгээний хоолнд анхаарах нь чухал байдаг. Энэ ч утгаараа бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмчилгээний хоолны чиглэлээр баримтлаж буй бодлогын тухайд эмчилгээний хоолны талаар баримтлаж байгаа бодлого ерөнхийдөө манай бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмчилгээний хоолны тасаг маань эмчилгээний 16 нэр төрлийн хоол хийж үйлчилдэг. Тэгээ ердийн хоолноос өөр тухайн хүний өвчтний эдгэрэлтэнд нөлөөлөх хэрэгтэй шаардлага хангасан хоол байдаг. Эмчилгээний хоол нь хурц амтлагчгүй өөх тос багтай эрүүл хүнсний бүтээгдэхүүнээр хийсэн өвчтний оншин тохирсон хоолыг хэлдэг байна. Бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмчилгээний хоолны тасаг нь эрүүл мэндийн яамны сайдын 11-р тушаал тусгагдсны дагуу эмчилгээ сувилгааны 16 нэр төрлийн хоол хийдэг байна.